Сайн байцгаана уу? Үлэн. За, өчигдрийн харуулсан бүтээгдэхүүний талаар хүмүүс дэлгэрэнгүй мэдээлэл өгөөч ээ гэсэн байсан. Тэгээд яг ямар арьстай хүмүүс хэрэглэвэл зүгээр вэ? Хэдэн настай хүн хэрэглэвэл зүгээр вэ? Тэгээд одоо ер нь Европт амьдардаг аа. Ер нь хураас ирүүн ингээ уур амьсгалтай оронд байдаг. Тэгээд бүтээгдэхүүн Солонгос бүтээгдэхүүн үү, яг ямар одоо үүсэл гаралтай юм бэ те гэсэн байсан. Энэ бүтээгдэхүүний хувьд Солонгос улсад үйлдвэрлэгддэг. Одоо Араб улсын захиалгаар Солонгос улс Трасэл компани одоо албан ёсны эрхтэйгээр үйлдвэрлэдэг юм билээ. За, 43 төрлийн ургамлаас гаргаж авсан эсийг ингээд энэ савлсан. За, тэр мембран бүрхүүл нь ер нь бол хэр баргийн бус бүтээгдэхүүн бас нэвчиж орж, бас хөрч үйлчилж бас чаддгүй юм байна л да. Тэгэхээр энэ бүтээгдэхүүн болохоор, одоо үүдэл эсний бүтээгдэхүүн болохоор яг тэр мембран бүрхүүлийг нэвчиж орж шингэж чаддаг, одоо үйлчлэхэд чаддаг гэсэн үг. За, ер нь бол хүний арьсанд үүдэл эс их байх тусмаа хүний арьсны өнгө харагддаг, залуу харагддаг, толгор харагддаг. Тэгээд одоо хөшрөлт удаашруулдаг юм байна л да. Тэгэхээр үүдэл эсийг маш сайн одоо нэг сайн тижээж хоолтой бүтээгдэхүүн сайн хэрэглэж явах хэрэгтэй гэсэн үг, нас явах тусмаа. Тэгэхээр арьсны одоо өөрөө ингээ балансаа барьдаг, илүү ус чийгтэй байх одоо хамгийн үндсэн гол зүйл бол арьсны өөрийн ингээд үүдэл эс байд юм байна. За, тэгэхээр миний хувьд бол бас энэ бүтээгдэхүүнийг бас санал болгомоор байна. Нэг удаа хэрэглээд үзэхэд бол алцахгүй сонголт байх болно. За, миний хувьд бол нүүрэг буддаг. Нүүрэг будалт нь хамгийн чухал зүйл бол арьс байдаг. Арьсны чанар байдаг. Бүтээгдэхүүнийг хэрэглээд яг жил гарan болж байгаа. За, энгийн одоо бүтээгдэхүүн, энгийн яг жирийн одоо бүтээгдэхүүнээс яг үүдэл эсийн ком яг юугаараа ялгаатай юм бэ гэд би өөрөө судалж үзсэн. Тэгэнгүүт одоо арьсны одоо мембран бүрхүүл, одоо энэ арьс маань 3 давхартай байгаа хэрэгтэй. За, тэрний арьсны ер нь бол гүн гэсэн. За, тэрэнд байдаг одоо хүний өөрийн үүдэл эсэнд очиж хурж тэр үүдэл эсийг илүү ингэ сэргээдэг гэсэн. Сэргээж, илүү хооллож, олон болгож, арьс өөрөө одоо системээрээ сайн ажиллаад, одоо ус болон тоос, одоо бүх одоо булчирхай, бүх юмудаа ингээ өөрөө ажиллах чадвартай болох одоо тэр системийг сэргээж өгдөг бүтээгдэхүүн юм бэлээ. Үүдэл эс бүтээгдэхүүн болохоор манай салон дээр бас яг аль биесны хэрэгтэйгээр заагдаж байгаа. Тэгээд та бүхэн хэрвээ Сөүлд амьдардаг болвол манай салон дээр ирээд тест хийгээд, одоо тест хийгээд хэрэглэж үзээд бас худалдан авалт хийж болно. За, манайх makeup-ын сургалт, өөрийгөө зөв бодох сургалт, makeup-ын хөгжлөгэндээ энэ бүтээгдэхүүнийг ашигладаг. Тэгэхээр та бүтээгдэхүүн салон дээр ирээд танилцаад, яг өөрөө ингээд хэрэглээ, тест хийгээд үзээд сонгох боломжтой шүү. Тэгээд олон улсын карго, бүх улс руу бас хийж өгч байгаа. Тэгэхээр бас дэлгэрэнгүй мэдээлэл бүр илүү авахыг хүсвэл DM болон утсаар бас холбоо бариад, салон дээр ирээд бас мэдээлэл авч болно шүү. Баярлалаа.